Сайн үзэгчдээ Eagle News телевиз нэмэлт цаг нэвтрүүлгийн шинэ дугаар эхлэж байна. Энэ удаагийн дугаараар би та бүхэнд Цанжин бодлого зохион байгуулагдаж байгаа Монголын автомаструудын холбооны уламжлалт богино зай ралли уралдаан болох баха 150 дээрээс бэлтгэх хүрэх гэж байна. Монголын автомаструудын холбооны 10 жилийн ойн хүрээнд болж байгаагаар энэ уралдааны өдөр онцлогтой. За хоёрдугаар бол Монгол зохион байгуулагддаг богино зай ралли хамгийн том тэмцээн гэж хэлж болно. Учир юу гэвэл за бүх төрлийн техникээр буюу нийтдээ 8 төрлийн техникээр тамирчид 2 өдрийн турш за 3 тойрог 52.4 км замыг туулдаг. За ингээд хамгийн бага цагт энэ замыг туулсан тамирчин төрүүлдэг ийм дүрмтэй юм аа. За тэгэхээр энэ удаагийн уралдаанд 88 байгууллагын 150 тамирчин оролцож байгаа. 8 төрлийн техникээр буюу тодруулах юм бол ВАЗ 469, за ATV, UTV, SUV буюу та бүхний сайн мэдгээр Jeep, за мотоцикл гэхэд хоёр төрлөөр явагдаж байгаа юм байна. За мотоциклээр онцлоод хэлэхэд Eagle News телевизээс хоёр тамирчин оролцож байгаа. Тодорхойлбол маа зураглаач Батболд болон за мотоциклийн олон улсын хэмжээний мастер Тэмүүж нараас баха 150-д хурдаа сорихоор болсон юм а. Үзэгч та бүхэн нэвтрүүлэгтэй хамт байна уу? Цанжин бодлого зохион байгуулагдаж байгаа баха 150 уралдаан дээрээс нэвтрүүлгийг та бүхэнд бэлтгэн үзүүлж байна. За зөвхөн Монголын автомаструудын холбоо 10 жилийн хүрээндээ зохион байгуулж байгаа уламжлалт баха 150 богино зай ралли уралдааны оролцогч спортын мастер Батцайд та бүхний цаг мөчөд уулзуулах гэж байна. За уралдаан эхлэх болсон маань өнөөдөр нэлээд салхитай өдөр байна. Таны хувьд энэ жилийн баха 150-д бэлтгэлээ хэрхэн хангасан бэ? За бэлтгэлээ сайн хангасан. Өнөөдөр цаг агаар сайхан байна. Салхитай байх нь энэ хуурай шороо тоосхтой үед бол тамирчдад их амар байдаг. Энэ жилийн хувьд бас баха 150-д нэлээд олон тамирчин өрсөлдөгч байгаа шиг байна. Таны оролцож байгаа ангилал буюу SUV буюу одоо монголчуудын сайн мэдхээр бол Jeep-ний ангилал те. Хэр олон тамирчин байна? Өрсөлдөгчнөрөө харсан л байна. Харсан энэ мундаг маструуд залуучууд ороод ирсэн шинэ залуучууд ч байна, шинэ машин ч байна. 14-5 Jeep байна да. Өрсөлдөөн маш ширүүн ихтэй гарах байх. Ер нь энэ манай баха маань өрсөлдөөн гарахад аль ч ангилалд маш тийм ер нь энэ машины уралдааны хамгийн хүнд төрөл гэж хэлж болно. Тий. Баха 150-ын зам ямар хувь байд юм бэ? Ингээ харж байхад элстэй ч юм байна. Хад асгатай газраараа хад чулуутай ч байдаг юм байна. Одоо байгалийн бүхэл саад оруулахыг зорж хийсэн манай холбооны нөхдүүд энэ замаа элс байгаа, уул байгаа, мод байгаа, чулуу байна, ус байна. Одоо яг хэвдээ хуурай учраас шавралал даалгада. Тэр шавартай чигтэй нойтон бороотой үед бол шавартай байх байсан баг. Одоо бол шаврнаас бусд нь бүгд байна. Та бол холын зай раллид уралддаг хүн шүү дээ. Богино зай ралли, холын зай ралли хоёр бол маш их ялгаатай баг. Та энэ ялгааг яаж харах? Юу л да богино зай гэдэг маань энэ нөгөө бүх гихтэл үндэсний бүх чөлөөт хүчүүдээ бүх гэдэгтэй адилхан дотроо эн чинь төрөл нь янз янз байдаг. Кросс гэхлээр богино зай 2-3 км-ыг манайхан мэддэг шүү дээ. ВАЗ 469 энэ төрөлд явдаг. Энэ Jeep-ний ангил бол холын зай уралдаан ралли гэдэг. Тэр маань доод 1000 км-ийн ийм уралдаан болдог. 2-3 өдрийн. Энэ маань болохоор баха кросс одоо нөгөө мотоциклор бол эндура гэдэг бүх төрлийг бүгдийг ингээд хамаад нэгтгэсэн гэж ойлгож болно. Машин дээр та ямархуу өөрчлөлт хоноглолуудыг хийв яг энэ уралдаан зар. Энэ жил бол ер нь жил болгоно л машинаа солиод янз янзын өөрчлөлт хийлээд энэ жил айхтар бүрэн төгс болцсон юм байхгүй л дээ. Гэхдээ энэ жил бол яг бас нэг ажил төрлийн зав заашлагалаад их өөрчлөлт хийж чадсангүй.
Тэгээ нодны уралдажсэн чигээр яг засвар үйлчлэгээний юм хийлгүүл яг. Уралдаан болгоны хооронд бид нар чинь бараг л бүх машина бүтэн задлаад буцааж угсардаг шүү дээ. ВАЗ 469-ыг болж л өгвөл хөнгөн байлгуул илүү сайн гэдэл хөнгөлөөд идэм байлээ. Ралли болоод ирэхээр арай өөр болчихгүй эсвэл бол Адилхан ялгаагүй хөнгөлөх юутай. Хөнгөлөх нь энэ машиндаач болон ер нь юм л сайн бодоод үзлээ. Ардлынхаа запас тугагтны 30-40 кг байдیں۔ Нэг дугуй авчихтал мэдэгддэг. Машин бол айгүй мэдэгддэг. Нэг 5 хилийн лантуугаар зохих, алхаар зохих, 50 хилийн лантуугаар зохих өөр шүү дээ. Тэгээ эн чинь тэгээд бүгд л жин нэмэгдсэн бол тэр хэмжээгээр иданга балбаж зохиж явж байгаа шүү дээ. Тийм болохоор хөнгөлөх нь бол зөв маш зөв. Та автоспортын ертөнцид олон жил болж байгаа тамирчин хүн. Тэгээд энэ бааха 150-д хэддэх удаага оролцох чинь урдны амжилтууд бас ямар байдаг вэ? Би бааха 150-д урд нь 4 удаа зохиогдсны 3-т нь орсон. Тэр 3-т нь болохоор нэгэнд нөгөө нэг ATV ангилалд ороод медальт байранд орсон, 2 дугааранд орсон. Жипний ангилалд бас медальт байранд 2 билүү 3 билүү мартчих. Ямар медаль? Мөнгөн медаль авлаа. Хүрс медаль авлаа. Алтын арай авгүй. Энэ жил авах уу? Одоо хүн болгон л авъя гэж ордог шүү дээ. Тэ? Хүн болгон л алтан медаль авъя төрүүлээ гэж ордог. Уралдаан л юм чинь, тэ? Гэхдээ одоохондоо хэлж мэдэхгүй байна. Явдгаараа л явна, тэ? Өөр төрлүүдээр нь бас ер нь орох ер нь л ингээл ATV, UTV гэл ингээл солиол ороод идэв юм шүү дээ, тийм бодол байдаг. Гэхдээ одоо энэ нөгөө ATV, UTV мотоцикл гэхлээрээ арай залуу хүнийх бол авчих юм л да. Тий, бид нар бол яг одоо хэр хэмжээг мэдээд уул нь сонирхол байна, чадна дунд нь ороод явна. Гэхдээ залуучуудыг арай гүйцэхгүй. Нөгөө хүн чинь жоохон нас их тусам хүний хөдөлгөөн, хараа гэд янз янз юм болд юм байна. Машинд бол арай өөр. Машинд болохоор залуучууд арай л жоохон амжилт гаргах нь бага. Тийм ээ? Кросс биш ийм холын завралтанд. Ер нь дэлхийн олон улсын ийм жишгийг авсан ч гэсэн дандаа л дэвч гарцсан 50 гарцсан нөхдүүд л энэ машинда жоохон мундаг байдیں۔ Тэгэхээр одоо нэгд хоёрт бас илүү дасаж сурсан мэдрэмж нэрээ илүү юм уу гэж бодоод энэ машинаараа л явдсан шүү дээ. Туршлага байхад хурд хүчний дээр гарчихгүй юу? Аль аль нь л хэрэгтэй. Хурд хүчч хэрэгтэй, туршлагч хэрэгтэй. Тэгээд монголчууд ярьдаг аз ёндоо гэж байдаг. Тэр ч юм. Хичнээн хүчтэй турштай байлаа гэд нөгөө аз нь таарахгүй бол бас нэг жоохон эвгүй шүү дээ гэсэн. Ганцчлуу таарлаа дугуй хагруулдаг өнгөрөө тий. Тэрэн дээр хүний туршлага аль аль нь нөлөөлнө юм. Тэгэл цаг агаар тэнгэр бүх юм нөлөөлнө шүү дээ. Өнөөдрийн тэнгэр ямар вэ? Сайхан байна. Тий. Гоён дулаахан байна. Дээрээс нь салхитай байна. Салхитай байх чинь л их зөв. Тэгэхгүй салхигүй энэ их шороот үед нэгнийхээ араас ороход за уралдаана болиё ихэд нөгөө аюул аваар ослоо юм гэдэг чинь харьцангуй нэмэгдэн л дээ. Тэрний магадлал нь тий. Та хоёр автоспортын ертөнцтэй хизээнээс эхэлж холбогдсон бэ? Хэддэг жилдээрээ явж байна? Би одоо дунд нь их олон жил тасарсан л да. Энэ Монголд амьдраагүй учраас. Тэгээд 9 оноос хойш бол идэвхтэй явж байна. Урд нь 2002 оноос өмнө бол явдаг байсан. Автоспортын ертөнцид бол бүр би хүүхдтэй хасал холбогдсон. Зайсанд богны яманд мотоциклийн уралдаан гэж болдог байсан. Тэгтэл хажууд нь дугуйнаал давхиж явдаг байсан. Тэгэл дуртай сонирхолтой одоо ингээл бүр ясмаг жингсэн гэх юм уу да. Одоо энэсээ чадахгүй болтлоо явах юм шиг байна да. Оролцож байгаа тамирчид болоод машинуудыг харж байгаа танд одоо юу гэдэг бас нэг тодорхой хэмжээний дүнэлтүүд дотроо бодоод явж байгаа тий. За энэ машина ингэсэн байна да, тэгсэн байна да ч гэдэг юм. Онцлох нь ямар тамирчин, ямар машин бэ? Онцлох нь уу? Энэ дунаас онцлох нь гэвэл тэр манай Батулд байна да. Evolution гэж машинаар уралдаж байгаа. Энэ 3 Evolution байна. Энэ 3 бол маш мундаг. Бас тэр төрөөгөө залуу байна. Нөгөө нийтлэг нэр нь Баги гэж ярьдаг штэ. Баги одоо манай ангилд жипний ангилд орж явах. Тэр их мундаг байна. Тий. Ер нь тэгээд манайд Монголд өөрсдөө ахал нөгөө эдийн засгаас шалтгаална л да нөгөө юмыг яг бүрэн төгс хийж чадахгүй л дээ бид нэр. Бүх юмыг аваад хийх юм бол одоо бид нэр юмыг хийсгээгүй энэ машинуудтайгаа олон улсын тэмцээнд ороход амжилт үзүүлэх магадлал маш их байхгүй юу. Тэгээд энэ дээр бидэнд дэмжлэг хэрэгтэй. Энэ биеийн тэмэр спортын газар гэдэг юм уу, олимпийн хороо гэдэг юм уу, юу гэдэг улсаас бодлого хэрэгтэй байна. Өөрсдөө яваад очих гэдэг хил дээр жишээ нь одоо янз янз саадал гардаг. Хэрэг тэгвэл олон улсын тэмцээнд манайхан монголчууд ингээд Дакарт оролцоод айгүй сайн мундаг амжилт үзүүлсэн. Нодны биас олон улсын тэмцээнд ороод төрүүлсэн. Тэгэл ийм амжилтууд гаргаж болно л доо. Тий.
Та энэ унаатаага хэр олон жилиг өнгөрүүлчих. Энтэй сүүлийн 2 жил уралдаж байна би энэ машинтай. Тэгээ урд нь бол тэгэл дандаа өөр машинуудыг сольж холиол өөрсдөө хийж байгаа юм л одоо энийг бол бүгдийг л хийсэн. Одоо чи миний машин хтийн тэр шилтэй хэсэг күү зүгээд кабин сууж байгаа хэсэг нь Nissan Terrano гэдэг машин их. Энэ урдл нь болохоор нэг Volkswagen дуурайгаа хийсэн. Тэгээд мотор нь Toyota. Доод анги нь ингээд ер нь бүгд л өөр. Бид нар өөрсдөө ингээд зохиод хийж байгаа юм л да нэг. Машинуудаас авчвал хамгийн сайн гэсэн юм ин аваад тоногдчихъя гэсэн үг. Тэгж гин. Тэрнээс гадна юу л да бас нөгөө уралдааны аксессуарууд нь тусдаа машин төрөл янз бүрэлтэй. Минийх бол Toyota Tacoma гэдэг машины бүх тийм тонголыг тавьсан. Таны чиглүүлэгч юм бэ? Миний чиглүүлэгч 2 хүнтэй явд юм ажил. Манай олон улсын хэмжээний мастер Ганс Шүх маань чиглүүлэгчээр явдаг. Миний механик хийдэг бас манай залуу инх хамгаалангийн залуу чиглүүлэгчээр явдаг. Чиглүүлэгч маш их үүрэгтэй. Ер нь адилхан 50-50% л үүрэгтэй. Би тэрний илүү мэлүү гэх юм байхгүй. Хажууд чиглүүлэгч буруу явбал тэгээд жаа ихтэй сайн давтдаг хүн байгаа хэрэггүй. Чиглүүлэгч сайн байгаад нөгөө жолооч буруу жалгар руу очиод хамгийн маа эвдвэл бас ингэж болохгүй. Тийм учраас аль аль нь маш их чухал үүрэгтэй. Багийн л Богинзын ралли уралдаанд маш их хурд гардаг гэжсэн. Ер нь дунджаар хурд ямархуу километр цаг заах вэ? Шулуундаа бол 190 хүрдэг юм аа. Шулуухан тавих газараа. Бартаан дээрээ бол тэгэл ер нь дундаж хурд нэг 100 тал гардыг. Дундаж хурд Бартаа шулуун хоёр нийлээд 100 км/цаг уртал гарна. Тэгэхээр бас энэ удаагийн уралдаан бол аягүй Бартаатай. Шулуун тэгж өндөр хурд гарах юм алга. Гэхдээ одоо хурдлана л да. Хамгийн бага цагт замаад туулж дуусгасан нь бол мэдээж хэрэг нөгөө медалийн тавцсан зогсох боломжтой учраас хамаг байдаг хурдаал гаргах байх. Нөгөө жалга дав хэр замынхын хувьд жалга дав хэр байд? Маш их байна энд жалга дав. Тий. Эвгүй бол бүр эвгүүцгээрч газар байна. Тэр болгоныг шийжлээд тэр болгон дээр маш анхаарал болгоомжтой л явах хэрэгтэй. Тамирч ялангуяа энэ УАЗ 69-нүүд байна. Манай мотынхан байна. Жип бол харьцангуй энэ төрөлдөө одоо юу гэдгийг хамгийн одоо нэгсэнд хаана гэдэг юм уу? Хамгийн л боломжтой бусад төрлөө бодвол альж Бартаа мартаг арай илүү туулах чадвар нь илүү. Гэхдээ л их хэцүү энэ жилийн замыг бол аягүй мундаг хэцүү хийсэн байна. Автоспортынхны хувьд техник хэрэгсэл нь эвдэрчүүл их харамсалтай байд юм бэлээ. Өөрөө одоо хувийн бэлтгэлээ 1000 сайн хийгээд 1000 их хүсэл мөрөөдөл байлах техник нь эвдэрчих юм бол тэгэл бүх юм дуусаа. Тэгэд тань бас ийм техник эвдэрсэн марсан тохиолдлууд хэр олон гарч өнгөрсөн уралдаанууд. Одоо нөгөө түрүүн би хэлжсэн нөгөө аз яндаа гэдэг чинь тэр л дээ. Огт эвдэрэхгүй юм тэгээ эвдэрчдэг. Тэр одоо яагаад тэгдгийг нь одоо мэдэхгүй шүү дээ. Одоо жишээ нь бидний өөрсдийн зохиож хийсэн юм эвдрүүл одоо буруу хийчихээ. Бид нэр юм болоог байна гэж бодно. Гэтэл одоо бүр Америкаас сахалаад аваад ирсэн яг жинхэнэ уралдааных нь эд анги эвдэрчгээр одоо тэгээд айгүй харамсалтай. Нодны минийх гэсэн би нодны эхний 2 өдөр этапт нь төрүүлээд 3 дахьт нь гарч явж байгаад одоо нөгөө эрдүктөр гэдэг шүү дээ. Хацар зүрх хараа эвдэрсэн. Энэ бол тэгээд өөрөө шилтгаалахгүй эвдэрч байгаа юм байгаа л да. Өөрөө шилтгаалахгүй эвдэрч байна. Зөвхөн өөрөөсөө шилтгаалаад эвдэлдэг юмнууд ч байна л да бас тийм. Өөрөө шилтгаалаад эвдрүүл одоо өөрийгөө л харгаас яваад. Тэгээд аянда цаанаасаа нөгөө нэг техникийн спорт ч бас тэгээд хүний хүчин зүйлээс гадна өөр юм байна шүү дээ. Тэр нь эвдэрх юм бол тэгээд одоо яг та тэгэл одоо бараг тиймэрхүү зүйл дасцсан сурцсан байх хэрэгтэй л дээ хүн. Тий. Тэрэнд заавал тэгээд ингэсэнгүү тэгсэнгүү гэхгүй. Одоо миний хувьд бол би олон удаа эвдэрж байсан. Нөгөө анх шинэ Америкаас машин авчрал Монголд бараг л анх удаа шах угсарсан да нэг яг ийм гадны жипийг бол. Тэгэл хийхэд зөндөө л алдаа гарсан. Бид нар ч өөрсдөө инженерийн техникийн мэдлэг чадвар хэрвэлээ. Тэгэл янз янзын л алдаа тайм хийгээд эвдэрж ирсэн тохиол зөндөө бий. За тэр баха 150 уралдаан 2 өдрийн турш үргэлжлэн эхний өдөр бол оролцогчид 2 тойрог уралтна. За шийдвэрлэх 3 дугаар гараа бол дараагийн 2 дахь өдөр нь явагдах юм аа. Ингээд тэмцээний дундуур буюу 2 дугаар гараа дуусны дараа тантай эргээд нэг уулзъя. Тэгээд төрүүлээрээ. За их баярлалаа.
үргэлжилж байна үзэгчтэй. За Монголын автомаструудын холбоо Баха 150 богино зай ралли уралдааны бас замын цагдаагийн газартай хамтран зохион байгуулж байгаа. Энэ жил бас замын цагдаагийн газрын 80 жилийн ой болж байгаа. Дээрэс нь энэ уралдаанд замын цагдаагийн газраас 2 тамирчин бас оролцож байгаа маань. Тэгээд энэ цаг мөчид та бүхнийг замын цагдаагийн газрын урдчилан сэргийлэх олон нийтэд харилцах хэлцээний дарга хурандаа бүх баттай олзуулъя. Өдрийн мэнд. За өдрийн мэнд. За уралдаан эхлэх гэж байна. Тэгээд бас 2 тамирчин сойж байгаа маань хэр ихтэй байна. Ямар хөрөлцгөл. Тий нөгөө 2 тамирчин сойж байгаахаас илүү би энэ эсч хүч ахвал самбааны эзэд болсон энэ сайхан залуус замын үйлгөөний аюулгүй байдал гэдэг Монгол хүний амь насыг эрслээс хамгаалахын үйлс нэгцэнд маш их баяртай байна. Тэгээ бас манай цагдаагийн газрын 95 замын цагдаагийн газрын 80 жилийн тохиолдож бас энэ эсч хүчтэй залуус одоо манай цагдаагийн байгууллагаас олгодог бас нэр хүндтэй шагналуудыг би бас шагнал олгох ийм үүрэгтэй нэг хоёрдугаарт ийсэн. За гуравдугаарт манай 2 тамирчин бас энэ залуучуудтай мөр зэрэгцэн одоо тэмцэлдэх гэж байна. Тэгээ бас 2 залуусынхаа өөрсдөөс нь одоо энэ талаар сонирхсан зүгээр баг тийм ээ. За бэлтгэл хангав. Бэлтгэл сайн хасан. Ингээд замын цагдаагийн газрын 80 жил цагдаагийн байгууллага 95 жилийн ингээд автомаструудын холбоо ингээд хамтран ингээд зохион байгуулж байгаа энэ хараалд ингээд уралдахсантай их баяртай байна. Тэгээд энд бүх тал дээр замын цагдаагийн газар маань хамтран одоо оролцож тусал тэмцэнд одоо баяртай байна. Тэгээд нийт одоо оролцож байгаа тамирчтай бүгдээрэнд нь одоо амжилт хүсье гэж. За Баха 150 хайчуу. Ингээл ингэсэн чи байхгүй. Тэгээд 150 км гаруй зам туулна. Тэгээд бэлтгэл сургаалт тэрэ өөрийгөө ер нь хувьдаа бас хаагуур давхина гэж бодож байна. Бэлтгэл сургууль бол маш сайн байгаа. Зам юм уу сайн үдсэн. Тий. Раллигийн туршлага хэрвээ? Туршлага байгаа. Босоо тамирчтай бас харсан бах тий. Харсан. Зам юм аа. Машин дэгдэх сайн байгаа. Сайн бэлдсэн байгаа. За баярлалаа. Тэгээд бүдүүрэнд амжилт хүсье. Бас замын цагдаагийн газрын 80 жилийн болж байгаа юм байна. Нийт хамт олонд нас баярын мэнд дэвшүүлье. За баярлалаа та бүхэнд. Таны өмнө бол мэргэжлийн эмчнэрийн баг бас тамирчдыг, оролцогчдыг эрүүл мэндийн үзлэгийг шалгадаг. Тэгээд та бүхнийг бас энэ цаг мөчид энэ эмчнэрийн багийн гишүүнтэй одоо эмчтэй уулзуулъя. Тэгээд тамирчдын эрүүл мэнд ямар хөө байна? Эрүүл мэнд шалгана гэхээр яг юуг нь шалгадаг вэ? Тамирчдыг тэмцээн эхлэхээс өмнө бүгдээрийнхэн даралт тэгээ бүс амин үзүүлэлтүүдийг шалгадаг байгаа. Тэгээд сая бол тэмцээн эхлэхийн өмнө бүх тамирчдынхаа үзүүлэлтийн үзээ шалгачлаа. Харцгаа бүгд эрүүл мэндийн хувьд сайн байна. Бүх тамирчид ямар эрүүл мэндийн асуудалгүй? Асуудалгүй. Зарим тамирчдын даралт явах хэрэгцээ дээр бол байна. Тэгээд тэрэнд нь харах хэмжээ дээр авсан. Эрүүл мэндийн базарыг шалтгаан байвал энд орн зохих эмчилгээг хийгээд явчихдгүү. Ер нь бол бас энэ уралдаан гэдэг бол эрсдэлтэй штэ техниктэй харьцдаг, хурдих гардаг, онхолдох, өнгөрөх тохиолдлууд олон байдаг. Тэр болгон дээр тусламжийг энд та нар бэлэн байж аваад үзүүлээ явчихдаг. Тийм яг энэ уралдаан дээр осол гэмтэл гарсан тохиолдолд авахар хэмжээ юмнуудаа бүгдийг бэлтгэсэн, багаж юмнуудаа бүгдийг бэлтгэсэн явж идэг. Тэмцээн болгонд л зохиогдож байгаа тэмцээн болгонд л зүг ярьж байгаа. Тийм. Ер нь өнгөрсөн хугацаанд хэр олон тэмцээн уралдаанаар хамтарч ажиллав. Ямар хөө бас бэрхшээлүүд гарч ийн. Ялангуяа тамирчтай холбоотой гэмтэл бэрхшээл одоо хамгийн хүнд нь ямар хөө гэмтэл ах. Өнгөрсөн намраас хойш ер нь зохиогдсон тэмцээн болгонд л явж байгаа. Тэгэл харьцангуй ноцтой гэмтэл гайгүй. Гэтэл тэмцээн учраас тийм гэмтлүүд гарч ил байна. Тэр болгонд нь тохирсон арга хэмжээг нь аваад яаралтай үзүүлэх тусламж бол тэрийг үзүүлэл явж байгаа. Баярлалаа ажилтнаа амжилт. За баярлалаа.
үзэгчтэй баха 150 богино зайн ралли уралдааны эхний өдөр ерөөхдөө өндөрлөж байна. Тамирчид 2 тойрог, за тойрог нь 52.4 км буюу нийтдээ бараг 100 гаруй км уралдчихлаа. Тэгээд бидний онцолж байгаа тамирчин бол спортын мастер Бацаая ах маань жипнийхээ төрөлд бол тэргүүлсний хэвээр байгаа гэдгийг зүгээр албан бус мэдээлэл байгаа. За мэдээж хэрэг тэмцээний яг албан мэдээллийг шүүгчд бол эцсийн мөчд буюу одоо тэмцээний 2 дахь өдөр аль биесээр зарладаг. За зам ямар яг? Зам яг бай нөгөө эхний тойрсон замаа явж байгаа учраас бас гайгүй арай гайгүй. Гэхдээ яг нөгөө замдаа дасаад гэдэг юм уу яа дээ. Жохон сая нилээ түрүүчийн явснаасаа бараг 3 минут хөлийн хурд явлаа л да. Тэгээ хурдан явхлаар нөгөө бартаасаад маань бүр үлээ хүчтэй хэцүүл байна. Энд уралдаж байгаа 8 төрлийн техник хэрэгслээс одоо хамгийн овор хэмжээ томтой жин ихтэй нь бол мэдээж жип байгаа тийм ээ. Гэхдээ та сая 2 дугаар тойргийн уралдаанд моциклоос илүү хурдтай явлаа. Харин шүүгчний тиймэрхүү юм хэлж байна. Өөрөө бол сайн мэдэхгүй л дээ яаж явснаа. Болж игэл бүхэл уралдаж байгаа хүн бүгдээр л төрүүлчих гэж явдаг шүү дээ. Тэгээд л тэр зорилготой тиймэрхүү байдлаар явлаа. Замуудыг харж байхад таны бодлоор аль хэсэг нь илүү хүндрэлтэй вэ? Ер нь бол зам бүхэлдээ л хэцүү л бартаа ихтэй л байгаа хэл. Тэгээ бартаа ихтэй байгаа. Гэхдээ хурд ихтэй биж байгаа одоо энэ уулын цаадлын зам бол их нугчаа жалахтай зарим газараа нөгөө мартаад эвгүй юм руу орж тохиол их байна. Хурдтай 150 60 70 км/цаг хурдтай явж хахад гинт юм гараад ирэхэд зогсож чадахгүй шүү дээ машина. Тийм учраас тиймэрхүү юм дээр алдаа гарчих гэж жоохон хэцүү байна. Таны хувьд 2 тойргийн дараах байдлаар ер нь дээдл нь хэдэн километр цаг явах хурдтай дахив? Энэ шулууган тал дээр 178 л хүрсэн байна. 178 км/цаг хурдтай хүрсэн байна тий. Бидний тооцоолж харж байгаагаар яг энэ жипнийхаа төрөлд та 2 тойргийн дараах байдлаар тэргүүлж байгаа болов уу гэж бодож байна. Тэгээд ерөнхийдөө энэ тэргүүллээ хадгалах хэрэгтэй байна тийм ээ, маргааш шийдвэрлэх хуралдаа. За яг тэргүүлж байгаа үгүй сайн мэдэхгүй байна. Одоо хэлэхэд эртээ байна тий. Одоо би бол цаг маг инех хайхтар сайн сонирхгүй байна. Маргааш л юм усан дүн гарах бах. Тэрийг л үлээжээ. Тэгээ маргаашийнхаа тэмцээнд сайн бэлдээд сайн амраад техник бас дахиж одоо бүгдийн орой үзэндээ шалгана да. Одоо маргааш 3 дахь энэ замыг тойрох учраас өнөөдөр уралдсанаас илүү хурд үзүүлэх боломжтой гэж ойлгож болох уу? Ямар боломжтой. Эхнийх дээр нь 36 минут явсан. Сая 34 минут явлаа. Хэдэн секунд ч хэлээ. Тэгээ маргааш тэгээд л илүү хурд үзүүлэхийг бодно доо. Тэ? За маргааш иргэд уулзъя. Сайхан амраарай та. За баярлалаа. SUV ангилалд бидний онцлсан спортын мастер Бацаая болон чиглүүлэгч инх амгаланаар 1 цаг 4 минут 35 секунд 93 долларын үзүүлэлтээр төрүүлж, Болдоотор Эрдэнэлэг нар 2 дугаар байрт, Бямб цогт Эрдэнэ сан нар 3 дугаар байрт тус шалгарсан юм аа. За тэгэхээр үзэгчдээ бид бахан уралдаанаас та бүхэн нэвтрүүлэг бэлтгэн хүргэж байгаа. Ингэхдээ бид спортын мастер Бацааяг онцлон та бүхэнд бас нэвтрүүлгээ бэлтгэж байгаамаа. Тэгээд бидний итгэлийг алдсангүй та
оролцсон ангиллалтаа алтан медаль хүртлээ. Өчигдрийн хувьд бол бас одоо хамгийн сүүлийн тойрог дээр нэлээд бас анхааралтай хичээх болно гэж яг тэрүүгээрээ явлаа. Бүр өнгөрсөн 2 тойрогоос ч илүү хурдан буюу 33 минутанд замаа дууссан. Харин тэглээ. Их баяртай байна тэмцээн зөрүүлсэндээ. Миний хамтрагч бол анагаах ухааны эрүүл мэндийн шинжилгээ ухааны их сургуулийн IT инженер их хамгаалдаг гэдэг залуу. Миний механикийг хийдэг, миний штурмыг хийдэг бүхэл машины маань одоо бэлдэж тэмцээнд оролцдог. Энэ хүн бол одоо би ингэж явж чадахгүй. Тэгээ миний одоо жинхэнэ 10 гарын туслагч байгаа. Энэ 2 өдөр 3 тойрог 150 гаруй бараг километр тойрлоо штэ. Машинд ямар нэгэн гэмтэл саатал гарсан уу? Гарсангүй. Машиныг тун амжилтаасаа ямар ч эвдрэлгүй бэлдэж чадсан байна. Хэр их юм хийсэн бэ? Хэр итгэлтэй байна? Итгэлтэй байсан. Төрөөсөнд баяртай. Гол танаа багийн бусдаас ялгарх бас гол давуу тал нь юу байсан бэ? Ер нь л дэ босоод ялгарх давуу тал бол заяахтай л итгэдэг тий. Тэгэл машиндаа бас итгэдэг. За яг бол хамгийн шилжлэх гэж чаддаг. Ур чадварын гол онцлог нь бас юу байд юм бол та юу гэж тайлбарлах бол нэгдүгээр миний спортод дуртайда 2 тус олон жилийн туршлага байд юм болов. Тэгээ 3 тус тэгээд нэг ховны тухайн тооцоо биелдэ. Тэгээ мотоциклоос илүү явна би мотоциклтэй уралдаагүй л зүгээр яг нөгөө өөрийнхөө төрөлд уралдаж байгаадаа л олж игэл ахиу хууршаа явж санаатай. Тэгэж явсан тэгээд л мотоциклийг дөрүүлэх нь айгүй хэцүү. Мотоциклоос илүү хурд гаргадаг бол машинд. Ялангуяа ийм бартаа зам дээр. За, нэвтрүүлэг маань ерөнхийдөө бас өндөрлөж байна. Тэгээд бид энэ удаагийнхаа дугаар таныг онцлоо. Таас бидний итгэлийг авсан бол ихэр сайхан уралдаа үзүүлж баха 2016 уралдаанд төрүүллээ. Тэгээд таны цаашдын бас уралдаанууд нь амжилт хүсье. Та тамирчныхаа карьераар илүү олон амжилтуудыг бас үзүүлэх байх гэж найдаж байна. Зүгээр таны бодлоос ямар гэдэг юм бол тамирчин талаасаа илүү явъя гэсэн төлөвлөгөөтэй байна уу? Аль эсвэл энэ спортын хөгжил илүү зохион байгуулалт талтай ажиллая гэж бодож явдаг. Ер нь яг одоо би арай жоохон залуу байсан бол нэлээд явах байх. Гэхдээ одоо ингээд ер нь удахгүй болох байх. Тэгээд энэ спортыг хөгжүүлэхэд энэ залуучууд тусалт хэмжээд зохион байгуулалтын ажилд илүү оролцож явах байхаа гэж бодож байна. Ингээд та бүхэнд ч бас уран бүтээлийн өндөр амжилт хүсье. Тэмцээний ATV ангилалт спортын мастер ухаан алдар 1 цаг 58 минут 21 секунд 51 доолын амжилтаараа төрүүлж спортын мастер гансах 2 цаг 7 минут 19 секунд 5 доолын үзүүлэлтээрээ 2 дугаар байрт. Шинзорог 2 цаг 11 минут 31 секунд 75 доолын амжилтаараа 3 дугаар байрт тус шалгарлаа. Тэмцээн маш сайхан боллоо. Тэнгэрэн гач сайхан боллоо. Зохион байгуулалт маш мундаг явууллаа. Зам их бартаа ихтэй, саад ихтэй. Тэмцээн ер нь амжилттай сайхан болсон. Тэгээ баахад тэмцээн жилд 2 удаа болдог. Тэгээд өмнөх 2 жилийн 4 энэ төрүүдийг ингээд 5 дахь төрөө манай болж байгаа. Хөөе манайх бол ер нь ширүүн манай яг англи бол айгүй ширүүн болж байгаа шүү дээ. Хүүхдүүд айгүй одоо энэ олон улсын чинь одоо ганск ах гэдэг энэ мод. Тэгээд тэр 2-3 манай чинь англи олон болсон шүү дээ. 8 удаа өнөө сая орлоо. Ер нь л ширүүн болж байгаа. UTV ангилалт 402 дугаартаа уралдсан мотоциклийн олон улсын хэмжээний мастер Халиун болд Бат Баасанаар 2 цаг 1 минут 58 секунд 56 доолын үзүүлэлтээрээ төрүүлсэн бол 401 дугаартаа Эрдэнэт Бат Эрдэнаар 2 дугаар байрт, Аранзал Сүхбаатарнаар 3 дугаар байрт тус шалгарсан юм а. За анх удаа UTV ангилалт уралдаа тэгээд шинэ юм сурах юм байлаа. Тэгээд энэ UTV ангилалт үнэхээр гоё. Хүндээ жадаастай үнэхээр сайхан кабин мэдрүүлж чаддаг сайхан ангилалт байна тий. За уралдаанд орсдаг өмнөх өдөр донж үтсэн анх удаага тий. Тэгээ эхний гараан дээр техникийн саадал гарсан. Хэдэн милээд минут алдсан. Тэгээд 2 дахь 3 дахь гараандаа нөхлөө. Тэгээд хажуусаас манай стөрөм Батаас ахтай маш их баярлаа. Бид хоёр замаа цуг үзээ. Замаа хавар явал илүү хурдан явахаа сайхан ярилцж явлаа. Бэрхшээлтэй шиг UTV ангилалт юм бол дугуун бөөр жоохон муутай. Тэгээд том хад их байсан болохоор хадандаа дуугаас хагалахаас их айжсэн. Мотоциклийн 350cc нэмэх буюу хөдөлгүүрийн багтаамж 350-аас дээш ангилалт олон улсын хэмжээний мастер Тэмүүжин 1 цаг 43 минут 7 секунд 51 доолын амжилтаараа төрүүлсэн бол 2 дугаар байрт Инх Саруул, 3 дугаар байрт Ариун Болдноор шалгарлаа. Тэмцээнд одоо ороогүй жил гарсан болцсон байна.
Тэгээ энэ жилээс буцаад орж эхэлж байна. Тэгээ замын өвч гэсэн урд урдны баахааг бодох юм бол Барта ихтэй ер нь тамирчдын их ур чадварыг шалгасан гоё тэмцээн боллоо. Өрсөлдөөн чиглэлээ. Тэгээ мото ангилалд төрүүлээ. Дээрээс нь замын рекорд цагийг тогтоосон. Ер нь бол техник хэрэгслийн хувьд гэмтэл гарсангүй, учирсангүй. Тэгээ моцоглсон найдвартай байлаа. Тэгээ бидний ард ажилтныг дэмждэг олон ах нар захирлуудаа их баярлалаа гэж хэлмээр байна. Амандрахта баярлалаа гэж хэлээ. Хоскварнада баярлалаа гэж хэлээ бас. Өөрөө чинь давуу тал юу байсан бол техник хэрэгсэлээр гэхэд одоо бусдын хэрэгэлтгүүч байд юм уу тийм өөрөөр тонгосон хүч нэмсэн зүйлс байгаа юу зүгээр онцлох. Яг техник хэрэгслээр бол онцлоод байгаа байхгүй. Бүгд л адилхан яг л үйлдвэрсэн моциклод байгаа. Тийм. Зөвхөн жоохон ур чадварын хувьд асуудал байсан. Багаас авч хэдих медаль нь олж байна? Багаас авч 3 дахь медаль нь олж байна. Мотоциклийн 350cc хас хангилалт спортын мастер мөрөн 1 цаг 47 минут 19 секунд 52 доолын үзүүлэлтээр төрүүлж удаах байруудад инх баяр төгөлдөр нар шалгарлаа. Өнгөрсөн жил бол дээд ангилалд орсон. Энэ ангилалдаа нэмэх 3 хасах 300 ангилалдаа орлоо. Ерөнхийдөө бол өрсөлдөөнтэй гоё уралцсан болсон. Яг саяны ангилалтаа бол ард дахь хүнээс 10 минуттай явсан. Ерөнхийдөө бол транс рекорд өвтгч зорилго нь тэрсэн дээ. Тэмцээний багийн ангилалд Мигмархүү Анар болд нар 2 цаг 36 минут 35 секунд 92 доолын амжилтаараа төрүүлж 211 дугаартай чин зориг лав гэрдэн нар удааллаа. За Сидан ангилалд Гансүх инх төгснөр 2 цаг 32 минут 25 секунд 57 доолын амжилтаараа төрүүлж 37 дугаартай Наранбаяр, Ариун Жаргал 302 дугаартай Гүр аригчаа Ганхүү нар удаах байруудад шалгарсан юм. ВАЗ 469 автомашины ангилалд хамгийн олон тамирчин оролцсноос 103 дугаартай Дамжин дорж Мигмар Сүрнаар 2 цаг 5 секунд 30 доолын амжилтаараа энэ жилийн баха 150 уралдааны ялагчид боллоо. Удаах байруудад 100 дугаартай Төрмөх Даваа Мигмар, 102 дугаартай Гомд дорж Лавг дорж нар шалгарсан юм. Манай баха Монголын уралдааны 2016 оны эхний гараа маш амжилттай зохион байгуулагдсан. Дууслаа. Одоо энэ уралдаан маань Монгол улсад уралддаг автомашин, мотоцикл, ATV, UTV бүх төрөл оролцдогоор маш өргөн цар хүрээтэй болдог. Энэ ч уламжлалаараа маш өргөн цар хүрээтэй боллоо. 88 багийн 149 550 тамирчин гараанд гарснаар одоо амжилттай дуусгасан аваргууд маань шилдэгүүд маань тодорхойд одоо хаалттай ажиллагаа та бүхэн харж байгаа бох те энэ божигнаан дотор сайхан ийм байдалтайгаар өндөрлөө. Автомаструудын холбооны ажил өдрөөс өдөрт уралдаан тэмцээнүүд маань сайхан болж байна. Дараагийн уралдаан маань мастер ралли тэмцээнэ зохион байгуулахаар одоо маргаашнаас эхлээд бэлтгэл ажилдаа орно. За Монголын автомаструудын холбооноос уламжлалын зохион байгуулалтыг баха 150 уралдаан цанжин болдог орчимд 2 өдрийн турш зохион байгуулагдаж өндөрлөлөө дүнгээ гаргалаа. Нийтдээ 150 тамирчин оролцсон ийм өргөн цар хүрээг хамарсан маш өрсөлдөөнтэй уралдаан боллоо. За тамирчид бол нийтдээ 3 тойрог, 1 тойрын 52.4 км замыг тойрсон. Өөрөөр хэлбэл 150 орчим километр замыг туулсан юм. За тамирчид маань баяраад мэдлээд эхэлсэн. За ингээ 8 төрөл шилгөө тодорсон. Эндээс транс рекордын эзнэр мотоцикл ангилалд өрсөлдсөн 9 дугаартай. За Eagle List-ийн тамирчин Тэмүүжин тодорлоо. Тэрээр 1 тойрог замыг 32 минут 49 секунд 11 доолд одоо дуусгасан амжилтаараа транс амжилтын эзэм болж байна. Ингээд Eagle List нэмэлт сайн нэвтрүүлэгтэй хамтдаа бидний бэлтгэсэн нэвтрүүлгийг хүлээн авч үзсэнд баярлалаа. Бас бидний онцлсон спортын мастер Батцаяа ах маань одоо Jeep буюу SUV төрөлтөө аваргалсан юм сайхан уралдаан болж өндөрлөө. Хандасан баярлалаа та бүхэнд. Thank you.